Та нартайгаа уулзаж байна. Тэгээ өнөөдөр ингээд хэдүүлээ YouTube channel-ийнхаа идэвхтэй ямар биш тоглоом тоглох вэ гэхээр Боб гэдэг тоглоом тоглох болно. Хулгайч Боб. За, тэгээд энэхүү тоглоом ямар үйл явдал гардаг вэ гэхээр Боб нь одоо нэг ямар нэгэн банк зангаас тэгээд хулгай мулгай хийдэг юм шиг байна лээ. Тэгээд ямар ч тоглоом руугаа хэдүүлээ орцгооё. Очлоо. За, тэгээд тоглоом руу орчихлоо. За, тэгээд энэхүү тоглоом за яаж. Тэгээд энэхүү тоглоом нь маш гоё үйл явц гардаг юм шиг билээ. Тэгээ хулгай мулгай хийгээд одоо энэ бол дөрөв нагаа. Би бол нэгийг тоглож үзүүлье гэж бодсон чинь дөрөв нэрээ сонирхолтой юм шиг байлээ. За, тэгээд тэдгээр орцгооё. Go! За. Мм. За, тэгээд ингээд тоглоом руу орлоо. Эхний дугаар руу. Аха. За, мэдээж. Энэ гэж нуугдах боломж байдаг юм лээ. Энэ камераас нь нуугдах бол ингээд баригдах магадлал их байдаг. Тэгээ энэ гол камер гол хавьцаа зогсчих юм бол камер нь хардаггүй юм шиг үлээ. Яа. За, энд нэг юм гарны зураг гарч ирдэг. Тэгээд энэ гарны зурган дээр ингээд юм мөнгө зөнг авдаг юм шиг үлээ. Тэгээд одоохондоо ямар ч мөнгө байхгүй юм шиг байна. Энэ бол тэгээд өө. Аа. Одоо энэ ингээ арагшаа явангуут цохиод унагаачихна хэдүүл бол. Маа. Яа яа яа. Сайхан цохилоо шүү. Тэр ингээ харж байна уу? Ингээд мөнгө ингээд өгдөг байгаа. Энэ төгсөн юм өгөхгүй байх. За, ямар юм. За, одоо энэ дээр гарах юм бол одоо тэр цагдаа магдаа хөөх ингээд хэсэггүй явдаг байгаа. Одоо энэ хамгийн хэрэгцээтэй юм хулгайлаад тэгээд одоо за 40 60 гэж шүү. Манайхаан цээжлээрэй. Би бас ой тогтоол муутай хүн шүү дээ. Цээжлээрэй манайхаан. Хэсэггүй хэд өө чи туршлагатай үе юм биш. 40 60 гэсэн тий. За. Тэр нь бол болчихлоо. Одоо энэний одоо ингээд яг тийм жинхэнэ хэсгүүд дээр нь болохоор цагдаа гарч хайдаг мөрдөгч гэдэг юм уу даа. Тэд нар тийм зурган дээрээс нь харахад л нэг тийм юм шиг байлаа. Тэгээд тийм ер нь тийм бичлэг мичлэг үзэхэд цагдаа ирж хайдаг юм шиг байлээ. Би бол энэ тоглоомыг бол нэг судалсан, нэг бага зэрэг нэг мэдлэгтэй болсон л гэж бодож байна өөрийгөө бол. Энэ ингээд дасгалжуулах гээд энэ байгааз. За, одоо нэгдүгээр үйл рүү орцгоё. Go! За, тэгээд хэдүүлээ. Одоо яг тэр нэг эхний хэсэг дээр орлоо. За, байж байгаа. Тэгэхээр тэд доошо буугаад юм авчихъя даа. Мөнгө бас хүний амьдралд хэрэгтэй шүү дээ. Одоо энэ одоо харагшаа цохиод унаж. Яа, сайхан цохилоо шүү. За, одоо хэдүүлээ нөгөө нэг одоо код авчрах болно. Тэгтээ эхлээд эдрэг ингээд аваадах юм. За, тэгээд ийшээгээ яваад. Аа, энийг ээ айгуу. Oh my god. Мэ. Оо, яах гээд байгаа юм бэ? Энгээр яа. Хэцүү амар. За, 0 3 80. Амар удаж хаалгаа онгойлгодог наацтай. 0 3 60 шүү. Манайхаан цээжлээрэй. 0 3 хэд байлаа та? Оо, 60. За, 60. Буруу байна. 0 3 60 штэ. Очвол дахиад гарахаас та. Энэ ой тогтоолт муу л да. 0 3 80 штэ. Юм тогтооно гэж байхгүй. Гэтэл хөөрхөн юм цоглож идэм үү би? 0 3 80. За, одоо эндээс ч одоо юм авах хэрэгтэй өмнө хэцүү шүү дээ. Тэгтээ амар камер амар удаан нэг юм руу төвлөрөх болно. Тэр төлөө бага зэрэг хугацаа байна гэсэн үг. Аа, одоо камер минь ийшээ хараад өгөөч тээ. Тэгээд аваарай. Яа, энэ ингээ мэдчих юм бол ингээ хэдүүл ингээ баригдаад тэгээд шууд баригдаад тэгээ ялагдаад босох байгаа. Тэгэхгүй тулд одоо хэдүүлээ. За, одоо хамгийн хүнд хэсэг. За, одоо дээшээ гарцгаая. За, одоо ингээ секунд явж байгаа биз одоо дээшээ гарна шүү дээ. Секунд яваад эхэлсэн. Одоо хамгийн гол юм аваад тэгээд хэдүүлээ зогсоцгаая. Хулгайч юм чи одоо яавал гэж. Энэ бол ингээд одоо ханаар ингээд зааглагдаад одоо ийшээ явна. Энэ миний авчий да. Энд бас юм байна. Бодит амьдрал дээрээс бол ийшээ ингээд болох байсан л да. Гэхдээ энэ тоглоом юм да. За бид нар энд юм байна. За одоо ингээд цагдаа нь ингээд хайгаад эхэлж байна. Гэхдээ бол би бол ялчихлаа. Одоо ингээд мэдээгээр юм гарах байгаа. Энэ яаж вэ? Аа, ингээд зар сурталчилгаа ингээд яваад идэм юм аа. За, түрүүн бол зар сурталчилгаагаараа хэдүүлэнгийнхээ мэдээгээр гарч байгаа юм бол гарч ирсэнгүй. Одоо нэг дахиад нэг хэдүүлээ хоёр дахь үе рүү орцгооё. Go. За, ингээд хоёр дахь үе минь эхэлж байна да. Одоо ингээд нэг багасаа эх рүү болоод ирэхээр ингээд аймар гоё их үйл ажиллагаа гардаг юм шиг байлээ. Би бол тэр бас судалсан. Судалсан ч гэж угаасаа гардаг юм байл тээ. Угаасаа easy түвшнээс hard түвшин хүртэл ингээд ахиад юм байлээ. За, энэ бол энэ тохиолдлын дээр дарах юм бол цагдаа ирж хэдүүл ингээд юм дээ. Тэгэхээр арагшаа харьцаагаагаар нь л цохиод унагаах юм байна л да. За, одоо энэ камерагаа шууд ийш гарангуут ингээд нугацсан. Энэ бол аймар түргэц ингээд аймар хурдан явдаг. Одоо нэг газар л удаан төвлөрөхгүй ингээд хоёр тийшээ бараг ингээд хурдан хардаг юм камер байна. Тэгэхээр хэдүүл одоо ингээд маш хурдан явах юу гарч ирнэ шүү дээ. За, тэгээд одоо ингээд бүгдийг нэг аваад. А, одоо нөгөө цаасыг нь олох юм байна. Одоо энийг л яаж иж одоо энийг л энэ дээр л дарж ээж нөгөө цагдаагаа дуудан байж л тэр цаасыг авч ингээд ийшээ гарах юм байна л да. За, эхлээд бол газрын зураг авцгаая. Энэ бол хэдүүл ингээд хамгийн гол хулгайлах юм шүү дээ. Наа, ингээд аваад. Аваад энд юм байдгүй юм. За, нэг 90 90 гэсэн байна. Одоо энэ бол хамгийн амархан тоо. За, байж байгаарай. Хэд билээ? 9-ийг ард үзүүлэхээр хэдлээ. 90 90. Түүгэнд яхаар хулгай хийж байж ямар удаан юм бэ би ч одоо. За, ийш гараад. Аа, ингэж well done. Yeah, хэдүүд ялцлаа манайхан. Хэдүүлээ ингээд level ахиж байна. Одоо ингээд мэдээгээр хэдүүлээ ингээд хэдүүл ингээд хулгайлсан юм гарч ирж байна. За, цаг бол 126 секунд, мөнгө бол 336 болсон байна. За, бас хувцас мувцас авч болдог юм шиг байлээ. Ингээд те. Одоо энэ муухай хувцаснасаа салцгаая хэдүүлээ. Гэхдээ бол одоо дараа нь л хэдүүлээ. Одоо ингээд мөнгө бол 738 байгаа. Тэр хувцсыг бол мянгаар авна гэсэн байгаа. Тэр хувцсыг бол хэдүүлээ мянгаар авна. Тэгээд одоо дахиад мөнгө цуглуулах хэрэгтэй болно. За, одоо ингээд 3 дахь нээгдэж байна. Тэгээд бол 3 дахь үе нээгдсэн байна. Одоо энэ бол аймар гоё үе юм шиг байна. Одоо энэ ээ хүүдээ. Мэдээд байсан юм аа. Тэр бол түрүүнийх бол хамгаалтын тор юм шиг байна. Тэгээд дахиад тоглолцооё. Түрүүнийх бол хамгаалтын тор юм шиг байна. Одоо ингээд хүний юм юм зумыг мэдэрдэг тийм юм шиг л байна. За, одоо энэнийг бол тохируулах хэрэгтэй. Аа, одоо ингээд. Е! Яа, би аймар сандраад байна, аймар хурдан дараад хийж байгаа юм. Ямар мангар юм бэ би ч одоо. За, одоо энд нэг мөнгө байж магадгүй шүү. Аа. За, дахиад оролдъё. Ма. Аа, зөв. За, энэ бол ингээд тасалчих юм байна л та. А, одоо ингээд нөгөө нэг тэг юу алга болчихж байгаа юм биш үү? Хамгаалтын тор мор. Яа, ингэж бас болох юм байна. Яг хараагүй байхад нь л ингээд камерын доор орчихоор бас болох юм байна. За, одоо энэ 40 30 гэж байна. 40 30 40 30 40 30 үү. За, одоо энэ кодон дээр хийж хэдүүлээ левтер дээшлэх юм шиг байна. За. Аа, ингээ дээшээ яваад байна. Ингээд одоо энэ хаалгыг онгойлгох юм бол одоо тэрийг цохиод хэдүүл цаашаа явах боломж гараад ирэх болно. Одоо доош явж энэ байна шүү дээ. Одоо энийг хулгайлна гэсэн үг л дээ. Одоо яг энэ нэг наашаа харсан бол би ингээд цохих юм бол ингээд яах ч байгаа. Би бас үзсэн. За, одоо хэдүүлээ доошо бууцгаая. Одоо ингээд секунд яваад эхэлж байна ингээд. Ингээд харж байна уу? За. Одоо энийг хулгайлаад хэдүүлээ гарцгаая гэж байна шүү дээ. Аа, одоо эндээс одоо мөнгө бол хэдүүлэнд маш хэрэгтэй яг одоо энэ энэгээр нэг 200 хэд байлаа. Хэдүүл 700 хэд байсан, тэгээ 200 хэдэг болохгүй бол тэр хувцсыг авах боломжгүй болчихно. За, ингээ 244 боллоо. Ер нь бол болчихлоо. За, ингээд энд мөнгө биш. За, тэр хувцсыг бол хэдүүлээ батаараа авсан юм байна уу? За, одоо хэдүүл ингээ мэдээгээр гарах болно. Муудсан бичлэгийг одоо ямар аймар чандалж хадгалдаг юм бэ? За, одоо хэдүүлээ нөгөө нэг хүсэн хүлээж байсан хувцсаа авъя даа. Хувцсыг чинь яаж авдаг юм бэ? За, ийш ороод үзцгээе манайхан. Хувцас, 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 хувцас. Хувцасгүй бол би одоо ингэж шоронгийн хоригдлох шиг хувцастай байна. Хэцүү байна. За, одоо энийхээ өмссөн яг энэ хулгайч шиг хувцас байна. Өө, аваа шүү. Энийг одоо яаж өмсдөг юм бол доо гэ. Хм. За, энэ чи одоо turn off. За, өмсчих шиг боллоо. Button гэд ингээд ингээд за, ерөнхийдөө бол болчихлоо. За, тэр одоо 43 доллар үлдсэн байна. Хулгайлсан юм бол 2 байна. За, тэгээд гарцгаая. Одоо 3 дахь 4 дахь үе рүүгээ ороод тэгээд энэ үе дээр тэгээд ямар ч тийм асуудалгүй ялчих юм бол одоо энэ миний энэ өнөөдрийн бичлэг дуусах болно. Я. Йой. За, энэ камераар бол энэ дээр бол дарах боломж байдаг юм байна. Одоо энэ бол намайг харахгүй. Аа, ингээд одоо энийг ингээд ингээд. Оо. Тэн чи. Хэдүүлэнд нь бол нэг камер байсан байгаа. Энэ үеийг бол камергүйгээр бол дуусгах боломж байхгүй юм байна. Цохиоч дээ. Йой. Яг нөгөөх рүүгээ гүйж шít. За, одоо хэдүүлээ. Энэ хаалганы түлжээг тайлаад. Энэ чи одоо яах юм бэ? За, одоо дээшээ л гарах юм шиг байна. За, энэ торыг яаж ингэж ийшээ гарах вэ? Хүмүүсээ ийшээ гарах юм шүү. Өө, тийм юм биш. Одоо энэний тогийг таслаад тэгээд л дээшээ бүр дээшээ гарах юм байна. За, энэ улааныг дагуулад ингээ харах юм бол энэ биш. Тэгээ улаан гэсэн үг. За, одоо эндээс хэрэгтэй мөнгөнүүдээ аваад надад мөнгө маш их хэрэгтэй байгаа. За, доош яваад. За, одоо ингэ дээшээ гарч байна. За, одоо энэ ингэ ийшээ ирээд арагшаа харахад нь цохихгүй бол болохгүй. Энэ бол хамгаалагч учраас намайг ингэ бариад байцаагаад цохиоч. Тэгэхээр энэ бол арагшаа харахад нь гэс За. Oh my god, nice. Энэ За, одоо хамгийн гол юм эхлэх болно. Одоо энэ цомыг хулгайлаад одоо ийш яваад энийг аваад За хурдлаар түргэлээрээ цаг дууслаа. За одоо энэний одоо энэ кодыг авах нь 09 0 09 09 юм байна. Гүйгээрэй. Well done. За энэ яах гээд. За одоо level completed гээд ингээд одоо хэдүүлээ ингээд маш гоё юм хулгайлсан 532 мөнгөний минь тоо гэсэн байна. За тэгээд миний минут ч явсан байна. А тэгээд би энэ үеийг давах юм бол бас ингэж одоо энэ үе дуусна гэж хэлсэн байгаа. За тэгээ баяртай үзэгчид ээ ингээд энэ удаагийн бичлэг ингээд дууслаа, баяртай үзэгчид.